Дүүн таны шүдний юмлыг заагаад өгнө. Та харин дүүдэнэ тусалцаач. За яа. Манай нөхцөл ингэж. За тэгээд бай хавтаж танахч. Алаас ирсэн чинь таны гоё баярлал хийдэг байл. Тэгэл ямар гоё юм би азтал шин. Ер нь хадралж гинөө. Хүмэтгүй ч Бодож байгаа байхгүй юу? байхгүй ч. Нэг юм асаа. Гадаад ингээ гоо сайхан биш үү? Тэрэндээ хэр ихтэлтэй байдаг вэ? Цэхээс яасан биэнд одоо ихтэй байхгүй гэдэг яг уу. Аа нэг гоё өдөр ихчтэй таарлаа. Таныг бүр гоё өөртөө ихтэлтэй болгоё. Гээд гоё салонт нүрийг гоё бодуулаад үс хэзээ янзлуулаад хумс нь байна уу? Байхгүй шинжлэх надад шинжлээс хойш бодуулах. За тэгвэл хумс момс хийлгээд эмхтэн хүн гэдэг бүрдлэн мэдрээсэ гэж бодоод өндөр нь тэгэж баярлуулъя тэхөө. Оо за баярлалаа ямар хөөрхөө. Өөрөө гоёор мэдэрч яваа сайхан л чинь эмэгтэй ганц мөрөдөл. Цэцэрлэгийн багш мөрөжлөөр хэр удаан ажиллав? Би чинь цэцэрлэгийн багш мэргэжлэр 16 жил ажиллаж, гадаадлын багшаар 8 жил ажилласан. Ингээ утаа шаа босгодлын байгуулалт 24 жил ажиллаж. Та яагаад ер нь цэцэрлэгийн багш мөрөжлийг сонгов? Би өөрөө хүүхдэд аягүй хайртай. Ажил дээр байх дуртай, хүүхдэдтэй хамтарч ажиллах дуртай. Ангийнхаа хүүхдүүдийг өөр хүүхдчиг бодож ажилтдаг. Айлах багаас сургууль донд босоод зөв эзэмшүүлээ, зөв дадлагшүүлээ, зөв хүн болгох суурийн тавханлаа ингээ хичээж ажиллаж. Та ер нь ингээд өөртөө цаг гаргаагүй ер нь хэр бодож байна? Гоо сайн дараагүй баг 2-3 жил болж явах. Шинжлэрлэн хумсаа бодуулдаг шүү дээ. Цаг завж гарахгүй, зунаа амралтаа тухайн амьдралаа масдаг амжуулах ажил байна. Тэрийг ингээд хөөцөлтөд явчихдаг. Та хотод ирээд ер нь хэр бодож байна? Орчин нэрээр шүдэн ажиллах гэдэг ирсэн ажиллагчлаа аваад танаа пэйжийг анх үүс байгуулгаснаас хойш дагсан, харсан. Одооны нийгэмч ямар вэ те? Хүмүүс дандаа стресссэн, бухимдсан, яарсан, цамдарсан хүмүүс үүтэй. Энэ үед ингээд дундаас нэм хөөрхөө контент нэвтрүүлэг хийдэг залуучуудад бас баярлалаа дэмжиж явдаг байхгүй юу? Ямар хөөрх ингээд боддогсон чи өөрөө бас уулзсан юм байна. Ер нь тэгтээ өнөөдөр орох ёстой нь л орж байгаа юм байна. Өндөр нөөцөн хүн хайгаад дуудсан. Арга цаг ер нь хайгаад за болио доо гэсэн. Тэг чараа яг өөрөө дуудсан юм. Нэг таньдаг ингээд дүү явж байгаа юм шиг таньдаг хүүхдээ явж байгаа юмс таарад чи царайг чи хараад ингээд гар барай мэдлэг гэж дуудсан байхгүй юу? Дандаа хөөрхөө эргэн нэвтрүүлэг явдаг болохоор ингээд бодоо танд болцсон ба шүү дээ. Та чинь шүтэндээ хэдэн дөрөв төсөлсөн байгаа гэлээ. Багахан Монгол төсөөлсөн байгаа ерөнхийдөө бол бид нар төсөө ажилчин бид чинь одоо тэгээд бэлэн муутай цалин багтай ажил хийж өөрөө гэжээс гадна өөр хөдөлгөөн чинь амьдралгүйгээр аавж уун аав ээжүүдийг харахаар Монголын бүр нэг өвдөөд яа ёо болтлоо бүр байж байгаа л нэг өөртөө цаг гаргах юм тий. 9 сараас сүүлээс хойш өвдсөн. Тэгэл нөгөө цэцэрлэн багш нар бид нар чинь ажиллаж чулуу авах хэцүү түмнээ олон хүүхдийг хайж яаж явах вэ гэдэг нэг хүүхдэд ирсэл ардаа хэцүү. Тэгэл одоо бүр тэсгүү тэгэл ирлээ. За манай их хумсаа гоё бодуулаа гараад ирсэн байна. Ер нь дуусаагүй дахиад таны үсийг гоё ороод зүгэн мейкап хийн. Баярлалаа өстэй. Эцэг гэхээс айсан энэ сайхан биеийг илүү гоё ихсэнсэг болгож байгаа. Та бүхэндээ баярлалаа. Таныг яг ингээд хумсаа бодуулж байгаа хооронд өнөр нь гарч орол зөндөө ажил амжууллаа. Одоо нэг ажил яваад байгаа шүү дээ. Шүдний ажил яваад байгаа шүү дээ. Дүүний хажууд талын шүдний имлэгээс цаг авчлаа. Өө за баярлалаа юм. За тэгэнгүүтээ та нэг 2 шүд ламдуулах, 2 шүд авахлах нэг тийм ажилтаа өгсөн шүү дээ. Тэрийг нь манайхтай хамтарч ажиллаж байгаа газраас ардлын гаргаад таны гоё баярлуулахаар болчихлоо. Өө за баярлалаа ямар мундаг юм бэ. Та тастай ажил удажлаа. Юу ажил бодох шиг. Өнөөдрийн гол ажил болохоор таныг баярлуулах ажил байгаа байхгүй дүүнэ. За ястай их баярлалаа. Бүх үйлчлэгнүүдээ бүгдийг аав шүү за. Чин завгүй болчлаа гэвэл ястай шатын штэ дүүнэр нь. Ястай их баярлалаа. Эмхтэн хүн ингээ хумс ингээ бодолцсон бол эрэгтэй хүмүүс сайн гайхаад өгөх хэрэгтэй байдаг. Ямар гоё юмстай болцсон юм бэ? Ёо. Хүмүүсээ энэ хартаа. Гэс одоо шүдэн эмчилж. Нэг юм хэлчихөө. Сүүлээ сошиалар цэцэрлэгийн багшаар нэр хүнд маш унж. Юунаас л одоо гэхэлэр ингээ цэцэрлэгийн багш хийж чадна гэж цалинг аваад тухайн байгууллагад ажиллаж хүүхэд шогсон, хүүхэд зодсон, хүүхдэд зөв буцаа харьцсан хүмүүс болоод эмгэлж явдаг. Эс ажилдаа дуртай байгаарай. Чадна гэж ажилд очиад түн хүүхдээ битээ шоглоорой. Хайрлж яваарай гэж бас хүснээр. Тэгээ манай их чиг мундаг цэцэрлэгийн багш нараас олон байдаг шүү. Ганц хоёр муу хүмүүсээс олж битгий ингэж олон гэж цэцэрлэгийн багшийг тэгээ муухануудаар харж байгаарай гэж хэлмээр байна. За их чиг нүрээ гоё болгочих хооронд нь өнөөдөр хамтран ажиллаж байгаа Oxy брэндийн талаар та бүхэндээ багахан мэдээлэл хүргье. Эднийх нь зөвхөн эмэгтэйчүүдэд зориулсан чанартай ариун цэврийн хэрэглүүдийг зааж борлуулдаг ийм газар юм байна. За тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг дээрх пэйж утсаар холбогдоод аваарай. За манай их чамар хөөрхөн болчихсон бэ. Шүдэн авахгүй за сайн ярьж чадахгүй байна. Баярлалаа, маш их баярлалаа. Шүдэн эмчилүүлсэн болохоор хамаагүй ярьж болохгүй одоо шүү. Өнөөдөр манайхтай хамтран ажиллаж байгаа Oxy гэдэг нэг газар байгаа юм. За энэ ямар газар вэ гэхээр эмэгтэй хүмүүст зориулсан газар байхгүй юу? Хэрэглэл хийж ярьдэн шүү дээ. Тэрнийг оруулж ирдэг юм газар. Зөө өдөр гарсан юм шиг байна. Бодож явдаг, баярлж явдаг. Дүүнартайгаа уулзлаа. Тэгээ ажил сайхан амжлаа. Дэм бол туус олж урам хайрлсан та бүхэнд маш их баярлалаа. За энэ дэшрууд нэг юм бас үзэгчтэй хэлмээр байна. Манайхтай өнөөдөр хамтран ажиллаж
ажиллаж байгаа Oxy гэх брэнд нь болохоор их яаж ингэж нөгөө бай ингэж үйлчлэхээр тэгээрээ гоё ингээд гоё үйлчлээд өгөөрэй гэл бидний өмнөөс хэл тэгээдсэхгүй. Дүүнэр нь тэгээд чадхаараа л ийдсэн хичээлээ. Хичээс үнэхээр хичээсэн. Та удаа ажил улам нэг сайхан бадан гэж гэрэлтж илүү их газар авч олон утгас үргээрээ Энэ бичлэгийг үзэж байгаа хатуу ухаантай гоо үзэгсэлэнтэй бүх эмэгтэйчүүдтэй үнэхээр их баярлаа гэж хэлмээр байна. Та нар бүгдээрээ хөөрхөн шүү. хамтсан маш баярлаа. Зөвхөн Таныг өсөөч даа нэг оруулын мөдөг болгоолаа. төрсөн түүтийг таарсан юм шиг санагдсан шүү. Одоо төрснөөс өөрчг болно юм. Яг ээжрээ залгаж ирсэн. Ээж рүү залгаж ирсэн юм аа. Аав наа юм уу? Аав ээжээ машин зарчсан. Машин дээр байсан. Ээжиг яаж байгаа юм та? Тий. Ээж нь хаана байлаа? Мэдгүй. Яа, ээж нь тэндээс гараад ирсэн. Манай ээж тусалсан баярлалаа гэ та юу. Яа, баярлалаа. Амдахын дээрээ. Яасыг өөр хөхтэй чи. Баярлаа. Зүгээрээ. Ээж нь амшаад болсон байгаа тийм. Гараа ингүүт нь шууд гайхараа тийм. Би таныг бооловцсон. Тийм үү? Тийм болохоор ахын ингээ ээжийг баярлуулж байгаа шүү заяа. Ахын үнсчихөө. Чи ээжийнхаа яг юугаар нь бахархдаг вэ? Ээж маань цэцэрлэгийнхаа хүүхдийг асарч хайрлж ер нь их хүний амьдралд ийм хэцүү байдаг гэхэд хараад л ойлгосон. Ээжтэй хайртай шүү. Танаараа бахархдаг шүү. Чи хэд настай гэлээ? 7. Яа, 7 настай хөхт ингээ ярьж ингэж юу?